Эмийн хөнгөлтийн талаар одоо нфт ярьж байна. Эмээ сайхан хөнгөлөд авдаг болчих юм байна. Хүмүүс одоо эмийн асуудалас сэдхгүй гарах юм байна. За одоо энэ имүүд яаж орж ирдэг дээр ингээд урмлах юм байна. Тэгвэл энэ нфт оруулсан эмийн хэрэглэнээсэ гарах бодлого гэж юу нэв байг юм уу? Уламжлал нфт оруулах бодлогол бид нэр боловсруулад гаргаад одоо ээлжид бс чуулган одоо ч бид нэр ерөөсө улам хүмүүсээл эмийн хамааралтай болгох тухай л яриад байна. Төвнийг нь боловсронгуй болох тухай л яриад байна. Хич нэг эрүүл Монгол иргэний асуудал хаана байнаа? Ийм бодлого байна уу гэдгийг бас бодож үзээсэ, бодолцоосаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Яг тодорхой статистик тоо хэлж өгөөч ээ. Монгол улсын нийт хүн амын хэдин хувь нь яг өнөөдөр эрүүл эмээ хамаарльтай байна вэ? Тойрог дүүрг эргэдтэй уулзаад явхаар асуулт асууж байгаа хүн бүхэн энэ эмээ хөнгөллт, эмээ хамаарлын тухай л ярьдаг. Яруусаа амьдрал энэ эмэндэл явчаад байнгч гэхдээ өнөөдөр бид хүн амынхаа хідэн хувийг өвдүүлчээд имийн бүрэн хамааралтай болгочоод одоо имийн үений хэн докторхон мэджетгэвгүй болчоод ийм багхын имийн бизнес ими өнөөдөр биднэр төр улсынхаа бодлого болгож яриад байгаа юм бэ? Хүн амын хідэн хувь нь имийн хамааралтай болсон бэ? Тоо яг статистикээр хэлнэ үү гэсэн. Одоо яг манай улсын хідэн хувь нь имийн хамааралтай гэдэг ийм статистик тоо баримт бол өнөөдөрөр байхгүй гоо <он>. шүү дээ. За маш харамсалтай байна. Имийн хувьл, имийн бүтээгтүуний тухай ярьж байгаач Монгол улсын хуамид тэдний хувь нь өнөөдөр им хэргилжин гэдэг иим статистикгүй ээжэж яг өнөөдөр юуг бид нар ярих гэдэг юм бэ? Иим одоо энгийн статистик байхгүй нэ гэж үнэхээр. Өнөөдөр үг хэлж байгаа, өнөөдөр зовж хандалж байгаа иргэн бүхэн чи имийн асуудал ярьж байгаа шүү дээ. Энт тийм хэцүү асуудал гэж юу? Ядаж эмийн хөнгөлттэй бүртгэлтэй иргэдэх ха таг гаргаад ирэхд эн чин гардггүй юма ядаж бүдövч тав. Рими бид нар хичнээн хүн ам байнга юм хэрэглээдэн гэдгээ мэддэггүй гэдэг чинь л энэ маш аимшигтай зүйл шээ. Тэгэхээр энэ эмийн бизнесийг яаж боловсронгуй болгох вэ гэдгээ ярихаас өмнө хитэн хүн эм уугаад байна вэ? Яагаад эм уугаад байна вэ гэдгээ ярих нь илүү газар дээр бус асуудал биш гэж.